За, сайн байцгаана уу, guys. Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд өнөөдөр одоо title харсанчлан 10 жилийн өмнөх одоо зомбитэй тоглоом ямар байсан бэ те? Тоглож үзье, бас сэтгэгдлээ хуваалцаад явъя. Энэ бол тухайн үедээ бас ерөнхийдөө зомбитэй тоглоомын ертөнцид ингээд онцлогдож байсан. Бас түүхээ үлдээсэн 2 3 цувралтай. Би бас нэлээн дэх үед 7 8 жилийн өмнө яг сонирхож орж тоглож байсан. Зохиолыг нь дуусгаж чадаагүй. Заавал дуусган тоглоно гэсэн одоо тоглоомнуудын маань нэгт багтаж байгаа тоглоомуудын нэг байгаа. Тэгээд нэлээн хойшин тавьж явж байгаад саяхан одоо Ark өөр тоглоомоо тоглож байгаад ерөнхийдөө одоо нэг арай нэг зав цагтаа болоод Ark-аас уйдаад тэгээд энэ тоглоомыг эхнээс нь эхлүүлээд дуустал нь тоглох санаатай байна. Энэ өөрөө юм цуврал series тоглоом байгаа. За, нэр нь юу вэ гэхлээр зарим нэг нь аль хэдийн анзаарсан байж магадгүй Dying Light гэх тоглоом байгаа. За, энэ тоглоом нь өөрийн түүх зохиолтой, тэгээд л ерөнхийдөө бол тэрийг нь би бол багасаа бол мэдж байгаа. Гэхдээ spoil-дмооргүй, дээрэс нь мартсан байна. Олон жилийн өмнө тоглож байсан. Тэгээд айгүй гоё механиктай тоглоом, бусад одоо зомбитой тоглоомыг бодох юм бол те паркурдтай, зугтдаг, харайдаг, гүйдэг, гулсдаг яадаг. Тэгээд бас л нөгөө Fallout, Ark Raider энэ тоглоомтой адилхан бас л skill хөгжүүлдэг. Одоо survive те одоо ийм амьд үлдэх төлөө ийм skill хөгжүүлээд өөрөө сайжраад явдаг. Би өөрөө бас нэг иймэрхүү тоглоомонд айгүй дуртай байх шиг байгаад байгаа анзаарах нэ. За, тэгээд шууд ороод явъя. За, тэгээ бичлэг эхлэхээс өмнө нэг юм сануулхад энэ тоглоом нь өөрөө айгүй их англи хэлээр явж байгаа ийм skin тэй, тэгээд ерөнхий орчуулах юм айгүй их, түүх зохиол их, аль чадхаараа би орчуулаад ивэ англи хэлгүй үзэж байгаа үзэгчдэд зориулаад. Тэгээ би бол мэргэжлийн орчуулагч биш. Би унаган англи хэлтэй хүн бол биш. Би монгол хүн. Тэгээд англи хэлтэйгээ хувьд бол хэлтэй. Өөрийн аль чадхаараа орчуулаад явна. Ганц хоёр орчуулгын алдаа, түүх зохиолыг жоохон буруу зүрх хэлчих вий гэж санаа зовж байна. Гэхдээ манайхан тийм юмнууд гарвал ойлгоод яваарай. Яг гэвэл мэргэжлийн орчуулагч биш гэдгээ одоо би эртхэн сануулаа хэлчихье. За, тэгээд энэ тоглоом айгүй давгүй түүхтэй. За, олон юм яриад байгаа шүү, тоглоомд орцгоё. За, play. За, үндсэн зохиолоор нь явнаа. За. Ерөнхий бол нормалаар нь явчихъя. Та сая л тоглоомоо татсан. Ерөөсөө орж тестэлж үзег байгаа. За, эхэллээ. HUD activated. Commence briefing. Approaching Harran. Data on the subject, Kadir За, Харанд Suleiman. ирж байна. A local political figure hired to maintain order after the outbreak. His brother Hassan died in a disease-related incident before we were able to evacuate him. Suleiman blamed the GRE for Hassan's death. He stole a highly sensitive file which became his bargaining chip against the GRE, with instructions to publicize it Манай хүн if бол anything тэгэхээр юу happened to юм бэ? him. Data on the Нэлээд чухал subject, даалгаварт the явж байгаа юм stolen байна. file. Jump in 10 seconds. Юу вэ Details the гэхээр incomplete process of Хасангийн хотод одоо энэ synthesizing a cure Сүлейман for the гэж залуу virus. If implemented in its current Одоо төрийн state, маш the produced substance may be extremely toxic. Also, the file contains full description of the virion structure. Any attempt to use it would result in countless lives lost. It must be recovered. За, Further Сүлейман гэж information, залуу current status. Одоо ерөнхийдөө Suleiman бол sent the file to an associate unknown to us, with instructions to publicize it at his command at any time. To counter that, we instituted a citywide communication jam, preventing him from publicizing the file. Your GRE-issued radio can overcome that jamming. It is your lifeline. Do not lose it. Suleiman has since gone underground and begun using a different name. We have reason to believe he now leads one of the two main factions operating within the city. You are to find Suleiman and locate the stolen file in order to save mankind from a disaster of unprecedented proportions. За, ерөнхийдөө Сүлейман гэж залуу ер нь бол те одоо засгийн газарт ерөнхийдөө бол уурлаад засгийн газрын одоо нууц хэрэгтэй маш чухал файлыг одоо юу хийсэн юм бэ? Аваад зугтчихсан юм байна. Тэр нь одоо хүн төрөлхтөнд задрах юм бол маш аюултай учруулах учраас. Break his legs, then take him to Rais. За, Райс руу аваа явна гэх юм. Stop. Тонуучин дээр. Loud noises draw them. За, юу юугүй манай хүн цохиод авлаа. Fall back! Fall back! Ее хүрээ. Чи эхлэн шууд зомби татчихдаг үлээ. Кол эдрээ бас орцсон байна. За тэгээ босоороо явцгаах хэрэгтэй байна. Let's get him off the street. Get the door open! Tower, this is Jade. Get sick bay ready. Got a guy with a bad head wound and a bite on one arm. Oh shit, Amir's hurt? No. Amir is gone. За самбархаа би бол Jade байна одоо. One of us? Тусламж явуулаарай л гэнэ. We'll see. Амир яасан бэ гэсэн Амир үхсэн. Бидний нэг муу юм уу гэсэн одоо бид нар харж ижил болно даа л гэнэ. За ерөнхий бол манай хүн цамхагт өгдөг хүмүүст аврагдчихлаа сая. За тайлбарлах боломж бол гарсангүй. За ерөнхийдөө үндсэн түүх зохиол нь ингэж эхэлж байгаа юм байна. Юу вэ гэхлээр одоо засгийн газрын маш нууц одоо файл, документ тийм юмыг одоо Сулейман гэх нөхөр аваад зугтчихсан одоо тий. Уурсанд аваад явчихсан. Тэгээ тэр нууц мэдээлэл одоо задрах юм бол хүн төрөлхтөнд маш хорон нөлөөтэй зүйл болох учраас тэрийг ямар ч үнээр хамаагүй олж ирэх хэрэгтэй хүн төрөлхтний төлөө гэж юм л та. Тэгээд тэр хүн нь болохоор одоо дүрээ хувилгаад өөр нэр цусаар одоо ингээд наа чинь амьдарч байгаа Хасан гэсэн хот гэлөө. А Харан гэж чинь City of Harran. За энд байгаа юм байна. Тэгээ ерөнхийдөө хоёр үндсэн одоо бүлгэм байгаа мó бүлэглэл байгаа мó. Тэдний нэгт байх магадлалтай л гэсэн нэг юм сэжүүр өгөөд байх шиг цаанаас нь. За юу ч гэсэн буулаа юу юугүй хүн амьтан дээр нь түлэн гээл да зомбины алдар аваад цамхаг гэдэг нөхдүүдэд аврагдчихлаа. За одоо тоглоом яаж өрнөхийг цааш нь тайлбарлаа явъя. You pinch him. You're scared. I'm not scared. Then pinch him. He blinked. What? He blinked again. What if he's a zombie? Ah! Zombie! Run! Тэр зомби бол яах юм бэ? Хоёр хүүхэд зугтаад яваад ирлээ. За тэгээ манай хүн нэг цамхаг дотор нь орог байх шиг байна. Нэг иймэрхүү орос маягийн есөн давхар руу байшин юм уу байшин. Яг л тийм дүр зураг огтлаа. За. You sleep for 3 days like a dead man, then scare children? Off to a great start, 31. Where am I? In paradise. Чи 3 хоног унтчаад хүүхэд айлгаж Okay, enough joking эхлүүллээ around. өдрийг. Head to room 190. The boss will brief you. What do you mean, 31? Ask the boss. Янзын эхлэл биш шүү л гэн хүүхэд айлгаж сэрээсэн чинь 31 гэж юу яриад байгаа юм бэ л гэсэн. Наадхаа одоо манай боссоос That's your асуул. number. 31 бол чиний дугаараа л гэн. За бодвол энэ одоо байгууламж шинэ хүмүүс өөрсдийг нөө дугаараар сэрэлж ярьдаг юм шиг байна. Буруу ойлгоогүй бол. Тэр одоо манай хүний дугаар болохоор 31 дугаар дугаараа л гэж байна. Одоо л нөө гүйж ирээдэг scavenge хийдэг хүмүүс юм болоо. Бүдэг бодог дурсамж бол байгаад байна. Дээр дээхэн үед Amir died because of this guy? Quiet. Амир одоо энэ залуугаас болж үхсэн юм уу л гэнэ. Quiet. Now he's gonna get Amir's antizin. Одоо тэр Амир антизинийг авна шүү дээ л гэнэ. Энэ бодвол одоо And you are? Crane. вакцинэрхүү зүйл юм болоо. 31. Oh, За, right. 31. How's your head? My head. Got it. Listen up. Until the boss says so, you are not on the list. So go talk to him ASAP and let's get things moving. Now, if you'll excuse me. За ч гэсэн манай даргатай очиод уулзах л гэж шиг шүү дээ. Боссынх нь өрөө 190 дугаар өрөө гэнэ. За энэ чинь 180. Бодвол давхар давхраар байхаа. За дээш л үзье. Аа энэ шүү дээ. 102. I'm looking for the boss. Is he in there? Oh, you're 31. Go on in. За би нөгөө босс гэдэг хүнийг нь хайж байна. Чи 31 ор ор гэнэ. За. Энэ бараан дээр мини map дээр бас пинэлж өгöd байгаа юм байна шүү дээ. Hey, I'm looking for the. Are you the boss? What, am I too young? You got a problem with my age? No, I. You wanted to talk to me? That's better. За чи Do босс you remember anything? Know what you are? Yeah, I can see this is some kind of shelter. За нэг We call it the төрлийн tower. хорогдох байр юм уу гэсэн бид нар цамхагчдууд юм аа л гэж байна. And we've been here ever since. Хэдэн сарын өмнө одоо гүйдэг хүмүүс ингээд цуглуулсан юм аа. Scavenging and rescuing people. Yeah, I wanted to thank Агаарын that одоо girl. нөгөө нэг тусламж болон элдэв янзын цуглуулж ирдэг л гэн. You'd already be chewing somebody's knee bone. Тэр эмэгтэйд баярлалаа Your antizin was totally crushed, by the way. Only thing Jade could Тэр байгаагаас болж was your одоо radio. хэдэн өгчих байсан. Oh, great. So can I get that back, please? За чиний радийг олсон гэсэн. Буцаагаад авчихгүй гэсэн. Надад илүү хэрэгтэй байхаа л. Наа чин гол асуудал нь шээ л гэж байна. Fine. Take it. За энийг авч үзээ л гэнэ. You know Илүү why ууртах runners put шиг their байна. lives in danger? For guys like you. Бидний одоо залуучууд чамшиг залууг аврахын төлөө амиа зоруулсан гэхлээр гэнэ. I don't have time to deal with your bullshit. I've lost contact with one of our guys thanks to the fucked up radios we're stuck with. Do something for me, would you? I don't want to see you or your precious radio anymore. So go be useful somewhere else. We don't tolerate lazy assholes here in the tower. Hey, be fair. I'm not lazy. I'm just, hey, boss. Save it. That last guy I mentioned, he's only on the 13th floor, but he might as well be trapped in a mine cave-in. Come back later. And I'm not the boss. Too young, remember? I'm Rahim. Brecken's in charge here. За юу ч гэсэн одоо аягүй ууралчлаа. Яагаад гэвэл нөгөө нэг амиа оруулчаад Little shit. хүн амьтныхаа амийг хүртэл золиослон байж иж амийг чинь аварж өгсөн байхад нэг муу радиогоо биднээс сармаллаа гээд ерөнхий ууралчлаа. Тэгээд л одоо би бол босс нэшээ Брахим гээд нөхөр удирддаг гэж юу өгч. За юу ч гэсэн нэг даалгавар авчлаа. 13 дугаар давхарт очиж The 13th floor. I'm getting some stuff for Rahim. 13? Shit. That's gonna be some 13 дугаар давхар руу явах гэсэн юм аа л гэнэ. But we all got to pull Новшийн our weight ажил болох round нэ here, л гэнэ. За бодвол нөгөө нэг Саний залууд одоо нөгөө амиа авруулсныхаа төлөө салгаж нэг юм хийж өгөх гээд байх шиг байна. Тэр ч гэсэн аягүй л ууртай биш үү сая. Чамшиг хүнээс болж одоо энэ Америк саний залуу эхлэхэд өгсөн. Хүн өгсөн. Чамшиг залуугаас болж хүн өгсөн гээд. How many people died here? За энэ чи одоо сүйрчихсэн газар биш үү 13 дээр давхар гэсэн. За нөө радио нь дуугарч байна. Crane here. Where were you? We've been Crane waiting for your байна. Хаана байна? report. Би чамайг одоо холбогдож Lost my байна. 70 radio цаг for a while. хүлээлээ л гэнэ. Don't worry, my cover's intact. No contact with the tower's leader yet. Unable to confirm identity. I'm taking steps to blend in. Acknowledged. Time is of the essence, Crane. Remember that. There's one more thing. I got bitten. I've shown no symptoms, but the people here say I'm infected. Then you'd better get your hands on some antizin ASAP, Help! hadn't you? Help! Somebody! What the hell? За одоо 70 цаг боллоо гэсэн чинь одоо тий. Одоо shift-ээ дарчихгүй юм гэж. 70 цаг одоо чи холбоо барьсангүй шүү дээ л гэсэн. За юу ч гэсэн энд гэс хүн туслах юм. Тэгээ дараа нь нэг тухтай тайлбарлая. Мач. За энэ нэг хүн туслаарай гэсэн. I cut my arm getting away from him. Oh God, you had to kill him, didn't you? За би одоо зугтаж байгаад God гараа damn it. зүсчихлээ. Чи түүнийг алах хэрэгтэй байсан юм уу? That was my brother. Миний ах байсан юм аа. I came down to see Түүнийг him. харах гэж доошоо бууж ирээд. Easy, easy. It's all right now. I'll Тайвшир get help. тайвшир одоо зүгээр дээ л гэн би Rahim, this is туслая. Crane. I'm down here on 13. Listen, this guy of yours got fucked up pretty bad getting away from a zombie. Oh shit. 31? За би нөгөө нэг Mark? Is it safe down there? За энэ доор аюулгүй You know, it's байна уу? safe enough now. Okay, don't move. I'm sending Lena downstairs. За битгий хөдлөөрэй би Ленаг явууллаа гэн. Танай залуучууд 13 давхарт баларчихжээ л гэн. За анхаарал хандуул гэнэ. Hey, hold still. Lena will be here any minute. Gauze. You've got to find some gauze. Oh, and alcohol. Combine them. That will stop the bleeding. Please hurry. I try to stay calm, okay? I'll be right back. За газ бол алкогол ороод ирээ. Тэгснээр одоо цус намдааж болно л гэж байна. За. Одоо тэгэхээр энэ аваар За тэгээрээ flashlight. А Q-гээ дарахлаар ингэж ойр юм а мэдэрдэг юм шиг байна. За тойроо явчих. Ач. Аа за энэ лүүтлэх юмнуудыг ерөөсөө ингээ өмнөөс нь хараалаад өгчих юм биш үү? Q-гээ дарчихлаа. Энэ аягүй зүгээр юм байна. А за архийг олцсон шүү. Өөр юм байхгүй. За окей. Өөр ухчих өрөө мөрөөний юмнууд юу вэ? За энийг өрөө өрөх шүү. О medkit байна уу? А газ гэнэ. Энэ байгаад. Okay, I think that's everything I'm gonna find. Let's give this a shot. Tronic. За ер нь гэс очиж нөгөө нэг залуудаа юмаа тавьж өгöd ер нь өртөгдлөж явах дараа нь л. За тэгээ сая нөгөө нэг цаад засгийн газрынхаа байгууллагатай манай ярьсан. Тэр нь одоо юу хийсэн бэ гэхлээр за аяа дар гэж байна. Blueprint. Inventory гэдгийн аа юм биш шүү дээ. За окей. Medkit ингээ крафтлчихдаг юм байна. Яа яа. Okay, who's hurt? He's bleeding pretty bad. Let me see him. За хэн бэртсэн бэ л гэсэн. Тэр үнэхээр их цус алдаад байна. Gauze and alcohol, huh? Pretty primitive, but it'll work. Газ бол архиа жоохон бөлхөл юм. Гэхдээ энэ бол ажилланаа л гэж байна. Thanks for the help. За тусласанд баярлалаа. Одоо бас би түүнд анхаарал тавья гэнэ. За нөө засгийн газрын байгууллага нь тэгж ирж байна л да. За 70 цаг чи холбоо үүрсэнгүй шүү дээ. Not bad for a new guy. Perhaps I misjudged you. За 31 шинэ залууг давгүй шүү. Repay you guys for what you did жоохон for буруугаар me. ойлгосон бол та. Well, good. Come find me, and we'll talk about how you can do that. За. За юу ч гэсэн уулзъя. Тэгээд би одоо зүгээр нөгөө нэг хариугаа хөж төлөх гэсэн юм аа одоо. Надад тусалсан чинь талархсан юм аа л гэж байна. За юу ч гэсэн тэрний чинь талаар уулзахаараа ярилцъя л гэнэ. За саний залуутай уулзахаар очлоо. За нөгөө нэг сая засгийн газрын байгууллагатайгаа ярьж байна. Тэгсэн чинь за юу ч гэсэн би одоо цамхаг гэдэг хүмүүст одоо тий хүмүүс царай аврагдаад одоо энд хүрээд ирлээ. Би ч гэсэн радиотойгоо холбоо барих боломж одоогор байсан гэ 70 цаг алга болсон гэж хэлсэн чи үүдсэн тий. Тэгээд ерөнхийдөө наа хүмүүсийнхаа дунд нь одоо план тэгээд одоо тий уусаж ороод одоо мэдээлэл цуглуулах гэдэг шиг байна. Тэгээ одоо нөгөө нэг толгойлогч нь хийн нөгөө Брахим гэлөө нөхрийг одоо яг Цивилиан гээд нөхөр мөн үү биш үү гэдгийг олж мэдэхээр одоо эднэртэй жоохон ойр байх гээд туслаад ах шиг байна даалгаврынхаа дагуу бас. За юу ч гэсэн нутагш орцгоё. All right, taken care of. Piece of cake. What else you got for me? Well, let me think. Rahim, you are just smart enough to be dangerous, you know that? Omar told me about your plans for the nest. Explosive charges? Really? What? Explosives? Oh, I never please. said that. You can't tell a convincing lie to save your life. I know what I'm doing. Yeah? You think you can't die? You're not my mom. No, I'm not. Our mom's dead. So you might want to be a little nicer to me since I'm the only family you have left. Especially now that Amir is gone. You're Jade, right? Right? I just wanted to thank you for what you did for me and tell you how sorry I am for your loss. I owe you and Amir my life. Yeah, you do. You want to return the favor? Keep my dipshit brother from killing himself. No explosives, Rahim. За юу ч гэсэн энэ Рахим нэг тэсэр дэлбэрдэг юм л хийх гээд байгаа юм шиг байна. Тэгээд саний Джейдэд за талархснаа илэрхийлье одоо тий Амир гэдэг залуу боллоо. Одоо би чамд амиараа өртэй одоо үнэхээр тусалсанд баярлалаа л гэсэн. Чи одоо үнэхээр л баярлж байгаа юм бол манай энэ хүнийг манай энэ балаа дүүг өөрийг нь алчихаас л одоо тий сэргийлээд өгөөч ээ л гэж байна. Энэ нөхрийн жоох эрсдэлтэй юм хийх гээд байгаа юм шиг байна. За ярилцъя. So, So, is that enough? За энэ Do I get to хангалттай talk to Brecken яваа. now? Одоо би Brecken-тэй First, ярилцаж болох уу? go change your clothes. I left some new ones for you in your room. You're in 194. Something wrong with what I'm wearing? Хувцас You need something солиод that fits the 194 job хувцас Brecken солиосон wants you байгаа to do. Call me when you've changed. За хувцас сольсон чараас ярилцъя. Эхлээ хувцас солио л гэж байна. За 124 энэ угаасаа пингэлж өгөөд байгаа юм биш үү map дээр нь. За, this is your place. You can start. Аа за. Энэ бол одоо миний нэг тоглогчийн юм агуулдаг хэсгээ тэгээд одоо тэгээ Survivor rank нь нэмэгдэхлээр одоо илүү олон хувцас хэрэгсэлтэй болно л гэж байна. За шинэ хувцас энэ бас шүү гэнэ. За хувцас соличлоо гэж шүү. Okay, Rahim, I'm ready. Where do I find Brecken? За Рахим би бэлэн болсон. Brecken If you're хаана going байгаа to юм бэ? earn your keep, we have to find out if you've got the skills. So get your ass up to the gym. Тийм хурдан биш ээ. It's on the top floor. Just a couple plates Crane up. одоо тий. Юу гэж юм? Тийм хурдан одоо уулзчихгүй юу ч гэсэн энд байх байр суурь эзэлмээр байвал одоо тий. Чи өөрийн гэсэн чадвартай гэдгийг бидэнд баталж харуулах хэрэгтэй. Одоо бидний жимд хүрээд ирээ л гэж байна тий. Биеийн бэлтгэлийн шалгалт авах гээд байгаа шиг байна. За Tower roof гэж байна штэ. Байшингийн дээвэр рүү гараад ирээ л гэж. Rahim, I don't see you. Where are you? За Рахим би чамайг хардаггүй хаана байна гэн. Ойрхон. За кран яваад юу юугүй кран яваад эхэлчихээс юу болж байна? Үу юу манай хүн цоглоо штэ. Хараад тахны энэ Рахим нь ер нь жоохон эрсдэлтэй юм дуртай юм шиг байна. Get over here. За юугаа хүлээсэн бэ? Ийш хүрээд ир гэж шүү. За parkour basic. За space товчоо удаан дарж дан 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 харж байгаа өнцгнөөсөө барьж авнаа л гэж байна. Дан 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 дан. Зогсох, алхах, гүйж байхдаа энэ зүйлийг энэ хөдөлгөөнийг хийж болно гэнэ. А энэ юм шиг байна. За. За байшингийн нөгөө талд байгаа Рахимтай уулзч уулзсан. On a crane. За крейнээр л явна гэж битгий хэлээрэй. За тийм болоо явчлаа тэр миний map-ыг харахад нэ. Йоо ямар юу юм бэ? Манад өчгөт. Аа за энэ шүү дээ. За Рахимтай ярилцаа гэнэ. Welcome to our gym. За бидний одоо фитнес тавтай морилоо. Хамгийн түрүүнд чи гүйж сурах. Гүйж сурна гэж одоо юу яриад байгаа юм бэ? Зөөр л миний хэлж байгаагаар хийгээч. Jump down to the very bottom. За одоо шууд энэ доош үсэр гэнэ. Are you nuts? I'd kill myself. Чи одоо солиорчихсон юм би Don't be a wimp. үхэж штэ л гэнэ. Тэ болч байгаа дээ л. Come on, you can't be serious. За наргиж байгаа байлгүй дээ. За энийг харж байл гэнэ. Rahim! My leg! Миний Don't хөлөө. move! I'll get help! За битгий хөдлөөрэй. I was just Би туслан дуудчхаад ирье л гэсэн Son of чи. a bitch! What? Чамаар тоглож штэ л гэнэ. Биш наргаад чаддгүй юм уу? Get your ass down here. Christ on a crutch. За үсрээ буугаад ирээ. Наргаа чаддгүй юм уу л гэнэ. За одоо ийм амар юм үсрэх юм бах та. Holy shit! Holy shit! It's a rush, isn't it? But don't blow your load just yet. There's more. To survive outside, you got to take advantage of the terrain. За одоо амьд үлдэхийн тулд одоо тий. So the harder the terrain is, the better for you. I've got some typical situations set up for you. Let's see how you handle them. За одоо гадаа амьд үлдэхийн тулд одоо нөгөө нэг гадаад орчинтойгоо ер нь бол дасан зохицох хэрэгтэй. Одоо гадаад орчингийн одоо ийм авирж мавирдаг хэцүү байх тусмаа одоо илүү сайн байна л гэж байна. Ихэнх одоо идэгчид гэж байна. Эдгээр нь одоо авирахтаа маш муу байдаг учраас. Sometimes it's better to crawl through the low, narrow passages. Eaters will have a tough time following you. Юм юм дээр авирахтаа айгүй муу байдаг учраас одоо юм үсэрдэг, эсвэл доогуур юмнууд дээр одоо мөлхөж гардаг ийм юмнуудыг ашиглах юм бол тэр нөө зомбинууд идэхчд нь дагахад хэцүү л гэж байна. За. Try down once you start running. Outside, if you stop, you're probably dead. За, аль болох битгий удаашраа. Удаашрлал чи гадаа орчинд үхлээ л гэсэн үг ээ гэв. Аа Not за. bad. For a noob. За, одоо жулдраа гэхэд бол одоо давгүй шүү л гэж байна. Noob гэж одоо гэж л орчуулах байх. Анхдагч юм эсвэл сонирхогч гэх юм уу? All right, get up on that scaffold. And don't fall, 'cause there sure as hell ain't no net. За, битгий л уначихаарай доор нь угаасаа тор мор байхгүй шүү л гэж. За, сумнуудыг дагаа явах юм шүү. Cat grab and muscle up. You won't survive outside for 10 minutes if you can't do that. За, одоо 10 дараад дээшээгээ ингэж авирнаа л гэж энэ юмнаас зүгдэх юм байна. Hold W and space to jump and grab гэх юм уу? Аа, ингэж үсэрдэг юм уу? Аа, за. Good job. Йоо. Okay, time for the real test. Get back За, to the давгүй crane. шүү. Make use of anything and everything while you run. Одоо жинхэнэ шалгуур хэсгээ л бүх зүйл саяны сурсан юмнуудаа бүгдийг нь одоо яаж яахтай хийгээд үзье л гэж байна. Өө, энэ ч яг явахгүй байгаа. Ой, ёо, яг уначих шүү дээ. Эй. За, энэ чи бас жоохон. За, амгалцтай. Тэгэхээр байгалийн өгөгдөлтэй юм аа. Өмнө нь энийг хийж ирсэн юм уу л юм. The closest I ever came to this was running track in high school. Well, then you're a fucking prodigy. Never seen anything like it. Энэтэй хамгийн төстэй хийж ирсэн зүйл маань 10 жил байхдаа гүйлтийн зам дээр л гүйж ирсэн шүү дээ л. За, бас л нөгөө талд нь байгаа юм шиг энэ краны. Ой ой ой, юу болж байна? Happening to me? Shit. Надад юу болоод байна л гэн. Би надтай яриарай л гэн. Something went За, ямар wrong. нэг юм болохоо байлаа л гэн. Надад юу тохиолдоод байгаа юм бэ л гэн. What just happened to me? Oh shit. I bet you're having your first seizure. Just get back over here. За, анхны нөгөө нэг шинж тэмдэг илэрч байгаа шиг байна. Зүгээр хурдхан шиг нааш өрөөд ирээ л гэн. За, ёстой улам найгаж майгаад эвгүй болоод байна. Уначих гээд байгаа юм шиг. Гүйж чадахаа больчих. За. Хаана байгаа юм бэ? Хаана байгаа? За, нөгөө Рахим минь болохоор очсон шүү. А, энэ нь шүү дээ. Rahim, what the fuck was that? За, новшин аваар Рахим. Does this mean I'm turning? Одоо энэ намайг хувирч гэсэн үг үү? At least not yet. Seizures remind you that you're infected. You better go see Dr. Zere though. He'll check you out, probably give you a shot of antizin. Before you head out to see Zere, talk to the quartermaster. He'll gear you up so you can go outside without getting your head bitten off. За, би одоо зомби болж үрж ийн гэсэн үг үү гэсэн. За, юу ч гэсэн үгүй. Гэхдээ ерөнхий бол шинж тэмдэг нь бол мөн л ухааны юм ярьчлаа л да. Тэгээд ерөнхийдөө бол гэхдээ юу яачхаа л гэж байна. Эмчтэй очиод уулзаатхаа л гэн. Тэрний өмнө хүч сэргэсэл аваа л гэн. За. Доошо буцгаая. Нэг ёсондоо халдвар авсныг чинь л одоо хэлээд байна л. All right, they've given me Сануулаад an байна л actual гэдэг job. чинь шүү дээ. And nobody suspects I'm not who I say I am. So far, so good. And once Dr. Zere helps me manage these symptoms I'm dealing with, I'll be even better. За, юу ч гэсэн би нэг бодит ажил олчих юм шиг байна тий. Одоо хэн ч намайг хэн гэдгийг маань одоо сэжиглэхгүй байна. Тэгээд одоо Зэр гэдэг эмч одоо надаа одоо энэ шинж тэмдэгттэй маань давж туулахад одоо тий тусалж чадах юм бол одоо илүү дээрдэх гэдэг шүү гэнэ. За, тэгээ аль чадхаараа орчуулж байгаа шүү гэсэн. Ойлгож байгаа гэж найдъя. За, Quartermaster гэнэ. Quartermaster гэнэ. Одоо бас нэг толгой л юм шиг байна. Oh, you're the new scout. Чи одоо нэг шинэ гүйгч шүү л гэдэг шиг байна. Yeah, that's me. Радиогоор чиний Name's талаар Crane. хэлсэн л гэнэ Рахим. I'm not gonna bother learning your name till you've survived a few days, but here, this is for you. За. By the way, Word around the tower is you're just another deadbeat in line for food or antizin. By which I mean, the people here don't much like you. But don't blame them. It's easy to get paranoid when you're isolated. And since somebody's jamming communications to the outside, there's plenty of paranoia to go around. Whole damn city with nobody to call for help but ourselves. You bring me some supplies from the airdrops, though, and you'll see people change their tunes in a hurry. That shit's a game changer. Thanks. I'll bear that in mind. Listen, is there anything else? I'm in a bit of a rush. Also, if you're looking to get more popular, you can try helping folks. Do a few favors, they might like you more. Might even find a woman. Keep you warm at night. За нэг жоохон маазардаг нөхөр байх шиг байна. За надаа нэг иймэрхүү юм өгч байна. Эднийг авч гарснаар гадаа орчинд ядаж л толгоогоо тастуулчихгүй л ухааны юм ярьсан сая. юм. За энэ иймэрхүү юм ярьлаа. За одоо энэ бол чи бол зүгээр л нэг антизин мантизинний л нэг хороож байгаа нэг зүгээр нэг амьтан байгаад байна. Одоо те хүмүүст туслах юм уу те надад тэр supply drop-ыг олоод элдэв янзын хэрэгтэй юм цуглуулад ирэх юм бол хүмүүс чамтай хандлага шал ондоо болноо. Магадгүй чи одоо те шөндөө өөрийг чинь дулаацуулах одоо хүүхэнтэй болох чинь билүү гэж маазраад байна. За анти За гадаа гарах чинь үү л гэнэ. Okay, new guy. Be За шинэ залуу минь болгоомжтой бай. Бид аль хэдийн нэлээд хэдэн залуучуудыг алдсан л гэж байна. Болгоомжтойгоорой л гэдэг шиг байна. За доктор Зертэй очиж ярилцсан. You've got Dr. Zere set up in a semi-trailer on a fenced-in playing court. When you leave А энэ пинглээд өгсөн юм биш үү? the tower, hang a left and head due south. За зүүн тийшээ яваад south руу яваад гэнэ. It's Crane, kid. All right. Crane. Just keep moving. There's no time to take in the sights. And try not to make too much noise. Sound attracts those fuckers. Ой ой, энэ чи одоо ингэж шууд зомбинуудтай юм биш үү? Одоо гарлаа бол. За нөө хэлснээр нь жоохон ингэж юмнуудаа тойроо явчих. А за safe zone ороод ирлээ. Шууд get a shot of antizin from Dr. Zere гэнэ. За энэ пинг пингийн дагаа орчиход зүг байхаа. Doctor? Hello? Anybody there? Camden, are you there? Энд чи хэн нэгэн байна уу л гэнэ. So I'm supposed to get a vaccine? What? No. Suppressant. За би вакцин авахар ирлээ гэнэ. Үгүй, энэ бол зүгээр л одоо нэг намдаагч гэнэ. Энэ бол вакцин биш ээ л гэнэ. Best the GRE could do. За GRE хийж байгаа хийж чадж байгаа хамгийн гайгүй зүйл л гэнэ одоогоор. It's a variation of rabies. There's no cure right now, but you see I've been running tests on both За энэ бол rabies-ийн нэг төрлөө л гэж шиг байна энэ вирус нь. A cure is possible. За эмчлэх боломжтой. Ялтчгүй боломжтой. With Dr. Camden's help, yes. I think so. За чи энийг чадна гэж бодож байна уу гэсэн. Эмч Camden-ы тусламжтайгаар бол чадна гэж бодож байна л. Camden гэж юу юм бэ гэсэн. Where the outbreak first, well, broke out. We've been collaborating via radio, though we would have made more progress if the connection were better. Бид нар одоо Also, if my earlier experiments had borne fruit. I tried injecting recombined versions of the virus into chunks of meat and leaving them around the city, hoping some of the infected would eat them so I could observe and document the results. But they didn't? It bore no fruit. I'm ashamed that I wasted so much time on it. No reason to hold any antizin in reserve now. In any case, all right. I'm quite busy, so on your way now. What was I doing? За. Би завгүй байна явж үзээл гэм. За нэг иймэрхүү юм байна. Бид нар өөрөөсөө юм дархлаа вакцин юм тариулаад байгаа биш. Антизин гээ зүгээр нэг намдаагч юм байна. Zere checked me out and gave me another shot. Okay, great. That ought to hold you for a while. Which is good, because I'm starting to get used to the idea of bossing you around. So, time for a real trial. Go talk to Spike. You'll find him near Zere's truck. He's got the first real job for you. За Зертэй очиж ярилцаа, тэр чиний анхны ажлыг чи өгнө л гэнэ. Саяны энэ ойрхон байгаа л гэнэ. За энэ бараг нөхөр юм биш үү? А тийм биш. Spike? I'm Crane. Just what I need. More unskilled labor. За надад яг л хэрэгтэй зүйл бас нэг чадваргүй амьтан л гэнэ. There are two types of airdrops. One has food, first aid supplies, survival gear, and such. The other kind is filled with antizin. The GRE sends in a one-way video feed that lets us know when they're on the way. Look, the trouble is, the airdrops with antizin keep getting raided by Rais's thugs, and without antizin, we're basically screwed. Rais and his boys only operate during the day because going out after dark is a dandy way to get killed. But the next two antizin drops are coming down right at sunset tonight, and Brecken means to go after them. This may be our only chance to reach the airdrop. What's my part here? Well, as I said, going out at night is basically suicide. Or it would be if I hadn't been setting up safe zones and traps out there for weeks now, which I have. Now, Brecken and his team will be okay tonight so long as you get out there now and arm those traps. That's your part. All right. What are these traps and how do I arm them? You'll see. I'll be talking you through it. Just remember, without these traps, Brecken won't survive the night. And if he doesn't come back with antizin, we are lost. Before you head out there, grab some firecrackers. Made them myself. They make a fine distraction if you get in trouble. За нэг firecracker гэдэг юм өгчлээ. Аа за та балаар ингэдэг. Аа. За ингэнэ. За ерөнхий бүр эхнээс нь ярьчихъя. Тэр нөгөө доктор Зэр гээд энэ нэг эмчтэй уулзсан шүү дээ. За тэр эмч маань ингэж юм л та. Антизин гэдэг нь ерөөсөө вакцин биш ээ. Энэ бол зүгээр л дүр зургийн одоо намдаагч юм аа. Одоо тэ зомбийн халдварын нь шинж тэмдэг юмнуудыг нь одоо ерөнхийдөө бол тогтворжуулж намдааж өгдөг л гэж юм. Тэгээ манай хүнийг одоо уулзах юм болов гэсэн чинь нөгөө юуг нь үүдг нь тариулчлаа. Яагаад гэхээр халдвар авцсан. Тариулахгүй удвал миний ойлгосноор бол одоо зомби болдог юм шиг байна л даа. Тэгээд антизин гэдэг зүйл нь бол нэлээн үнэ цэнтэй юм байх шиг байна. Тэгээд хэсэг хугацаанд чинь бол одоо төрдөө дарж чаднаа гээд Рахим хэлж байна. Нөгөө нэг паркурчин залуу. За тэгээд энэ Spike нөхөртэй уулзсан чинь ерөнхийдөө бол те цаад одоо засгийн газраас нь юм юу юм агаарын одоо тусламж үзүүлдэг ээ, air supply өгдөг өө. Тэрэн дотор нь одоо нэг төрлийнх нь болохоор хувцас хэрэгсэл, хоолонд одоо нэг иймэрхүү одоо те буу шидэн юу гэдэг иймэрхүү зүйлийг агаараар тусламж дамжуулдаг бол нөгөөх нь антизин гэж байна. За тэгээ антизин гэдэг зүйлийг бид нар олж авахгүй бол бид нар одоо сүйрлээ л гэсэн үг ээ. Тэгээд бид нарт одоо яг юм нэг удаагийн юм дохио дамжуулдаг. Тэр дохиогоор нь болохоор одоо антизин хэзээ буухыг нь л мэдэгддэг. Тэгээ энэ удаагийнх болохоор яг нар жаргахын алдад буунаа. Тэгэхээр шөнөөр болохоор явна гэдэг бол ерөөсөө нэг ёсондоо амиа хорлолтоос ялгаагүй зүйл байгаа даа. Тийм учраас бид нар одоо урхи бэлдэх хэрэгтэй наа. Миний одоо хийх зүйл юу вэ гэж асуусан чинь чи одоо урхи бэлдэх хэрэгтэй. Тэр урхи байхгүй бол одоо шөнө урхихгүйгээр гадаа гарлаа л үхлээ гэсэн үг ээ. Амиа хорлолт гэсэн үг ээ. Тэгэхээр одоо шөнө л явах гээд авах гээд байна гэж ойлгосон зөв үү буруу юу? Юу ч гэсэн миний хийх ёстой зүйл бол ерөөсөө урхи бэлдэнэ л гэж байна. Тэгээд тэр нөгөө нэг зүйлийг нь одоо тий антизинийг нь олж авахад л одоо гол анхаарлаа хандуулж байгаа юм байна эдгээр хүмүүс нь. За. За үхсэн бие хайрцаг тэгээд хаягдсан машин тэгээ furniture гэхлээр тавилга байгаад шиг байна те. Тэгэл хогийн сав тэрийг ухаж дэлхийд янзын юм крафтлах, зэвсэг, мөнгө тэгэл иймэрхүү юмнуудыг олж авдаг л гэж байна. Survivor Sense гээд одоо sense гэхлээр чи мэдрэхүй 5 мэдрэхүйтэй адилхан юм дахиас нэг юм мэдрэхүй байгаа юм байна. Юу л хөдөлж болохоо Q-гээ дараад үзэж болно л гэнэ. За. За юм лүүтлэх нь одоо амьд үлдэхийн түлхүүр юм аа. За дан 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 ийм chest мэст онгойлгоод энэ дотор ерөнхийдөө бол ийм chest байдаг ихэнхдээ байшингийн дээврүүд дээр байгаа. Зомбинуудын хүрэхээргүй газартаа л гэнэ. А энэ юунууд өөр одоо энэ survivor-уудын үлдээсэн зүйл гэж шүү энэ чинь. Цоожтой хайрцаг. За ойлгомжтой. За бодвол нар жаргахаас өмнө хэдүүлээ. Нар жаргавал аюултай гэсэн бодвол тэр нөгөө нэг даалгаврыг нь нар жаргахаас өмнө очиж хийх ёстой бололтой байна. За, map дээр пинглээд өгчихсэн байна л даа миний First, the car. Open the hood, connect the battery, that'll arm the trap. За, хамгийн түрүүнд одоо машин дээр очиод капотыг сөхөөд аккумулятор залгаа, тэгээд л болоо гэнэ. Аа за, болчлоо штэ. За, Jade байна. Гадаа хүн байна уу гэнэ. Яаралтай тусламж хэрэгтэй байна. За, би гадаа байна. Spike туслаа гүйж байна. Чи Crane уу л гэнэ. За, Brecken одоо All right, I'm on it. За, нөгөө Brecken гээд залууг яриад байсан нөгөө нэг юунд даалгаварт одоо зориулж аюулгүй газар одоо энэ safe zone-уудыг цэвэрлэх хэрэгтэй байна л гэн. Safe zone үүсгэх гээд байгаа юм шиг байна. Хашаа машаатай. Тэгээд тэнд очиод туслалцаад өгөөч л гэн. Ой. Йоо ёо, цочих гэж. За, энэ шүү дээ. Clear area for safe zone. Help the survivors гэнэ. Trapped survivor гэж ш. Энэ одоо зомбид бүслэгдчихсэн юм шиг байна. За, ийм олон юмны хажуугаар гүйж болж байгаа. Ээ, стамина дуусцаа. Эдгээр нь азаар тийм гүйж хариадаг юм байна. За, хажууд нь ирчлээ. Яаж ордог юм бол? Аа, за, энэгээр. Okay, Jade, I'm here, along with some infected. Ой. Watch yourself, Crane. Нач. За, бодвол энийг нь алах байлгүй дээ, тийм. Аа, за, болцсон шүү. Англи лүүтлээд алкогол юм олдго юм байна. Эй хүүрээ. Oh man, I think it's too late for this guy. Shit. All right. Нач. Finish it. Just don't let him suffer. За. Okay, it's Би done. аль хэдийн хоцорсон юм шиг байна гэсэн. За, You тэгвэл had no choice. He wasn't human anymore. Now hurry. You still need to turn on the lights. That's the only way to make this place safe at night. За, би ч гэсэн гэрэл чийдэнг нь асаа. Энэ одоо аюулгүй байх ганц арга чарга нь л гэж байна. Ah, shit. За, энэ залууг алсан чинь л одоо манай хүн тэр аль хэдийн хоцорчих шиг боллоо. Got the lights on? За, гэрлээ асаасан уу? Almost. Just give me a second. За, бараг л асаачлаа. Тэр үлээж байгаа л уг асаацсан штэ. За, нөө засгийн газрын улсуудтай холбоо бариа л гэж яах шиг байна. Даалгавар өгсөн улсуудтайгаа. Энэний дээвэр рүү гарах хэрэгтэй гэнэ. Ингэж явах юм болоо. Аа, тийм биш шүү дээ. Энэ ер нь энэ тоглоомын мөмөд нь айгүй гоё байгаад байна л даа. Ийш тийшээ авираа гүйчдэг нь. Crane here. Report. Okay, I met this So, Crane doctor, and, scientist type. They've got him set up in a sort of research trailer, and he's working on a cure for the virus. His name is Zere. Hello? Do you copy? Affirmative. Secondary objective added. Maintain your cover and secure all of his research. Acknowledge. Your stolen file still takes top priority, though, right? Affirmative. We find it unlikely that a single researcher working out of a trailer could produce any significant results. But if he does, we want to see it. За, нөгөө саяны Jade, it's done. Good. We'll need to prepare more places like that one. We've got more spots picked out for future safe zones. Spike will mark them on your map later. And Crane, thank you. Back to you, Spike. Right now, you need to get back to our main task and arm the next trap. There's another car close by. Got it. За, ч гэсэн тусласанд баярлалаа. Одоо буцаад нөгөө нэг үндсэн даалгавартаа ордоо л гэнэ. За, энэ аяг жоохон лүүтэлчих хөөрхөн юмнууд олдох байх. За, батарейнууд гэдэг юмнууд олдож байна. За, нэг lock pick хийсэн юм энэ байна. За дан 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 дан. За, ерөнхий бас энгийн юм байна. Юу гэнэ? Засгийн газрынхаа хүн тэгж хэллээ. Одоо юу байна? Өө, энийг хугаллаа. Аа, за, ингээ онгоч тийм ээ. Аа, нөгөө нэг энэ зэр гээд нэг одоо тий эмч одоо юу яаж байгаа юм байна? Одоо энэ вирусын одоо нөгөө нэг эмчлэгдэх вакцины гаргаж авах гэж ажиллаж байгаа юм байна. Тэгээд. Нэг иймэрхүү тиймэрхүү юм хийдэг ээ гээд тайлбарласан чинь за ерөнхийдөө бол трейлер дотор ажиллаж байгаа хүн бол нэг аймар сүртэй чухал зүйлийг хийж гин гэж би бол бодохгүй байна. Гэхдээ ерөнхийдөө үнэ цэнтэй мэдээлэл тэр хүнд байх юм бол бид нар тэрийг авах хэрэгтэй. Одоо мэдээллийн хэрэгтэй юм олж мэдвэл явуулаа л гэж байна. За тэгээд нөгөө нэг саний өрхөө бэлтгэх даалгавар руугаа эргээ орчлоо. Дахиад машин дээр тийм өрх тавина гэнэ дээ. За нэг юм баахан цохор шиг юм болж байгаа. Эднэрүүд яа тийм бол. За энэ зэвсэгнүүдээ бол юу ячиж болдог гэж байна. Аа за одоо нөгөө нэг энэ юу байна? Надаа ашиглаж болох skill байна гэж байна. За. За. Бусд нь алдтай энийг л авах юм шиг байна да. Хамгийн энгийн одоо lock pick, саний firecracker тэгэл юм шиддэг барьдаг иймэрхүү энгийн юмнуудыг craft лдаг юм сурлаа л гэж. А эднэр биш үү. За окей. За энэ damage нь энэ шүү дээ. Хамгийн гайгүй damage тэг барьчих тийм үү? Repair select enter. За. Бодвол slot той юм шиг байна эднэр нь. За ингээд барьчих. Аа за. За одоо болсон. За firecracker-ыг сурлаа. Дандаа blueprint жоохон юмнууд байна л гэн. За. Infected are all over the street. А энэ шүү дээ машин. Keep off the street. Try to stay on the rooftops where they can't reach you. They're all around the car, Spike. You still have some firecrackers, don't you? Just throw some into the crowd. Those dead bastards are easily distracted. За машинтай ойр айгүй олон зомби шүү дээ. Яах юм бэ л гэсэн. Нөө firecracker-ийн мөсөн тэрийг шидээл гэж байна. За нэгээ дарж ихэл болохгүй. Аа. Аа ингэчтэй юм байна. За ойлголоо. Тэгээ холдоод явчихгоот очиод нөгөө юм юм биш шүү дээ. Юу л хүмүүс айгүй. Мач. Аяд холдоод. Тэгээ харчих байт. All done with the car, Spike. Keep on like that, you just might make it. The next trap's close by. I shouldn't have to tell you, but don't get caught out in the open. Spike, these freaks are everywhere. If I need to use a trap, how do I activate it? You can't. I told you, they're only for the night mission. Shit. Okay. За одоо дахиад нэг хэдэн юм яах юм. Дахиад өрх сүүлүүлэх хэрэгтэй л байх шиг байна. Тэгээ одоо нэг гэрлэн өрх гинүүдээ шөнийн одоо даалгавар зориулж тийм хийнэ л гэх. Тэгээ зүгээр өгөхгүй нэг иймэрхүү юм цуглуулаг чи хэрэг болж магадгүй. За ийшээ зүйл явж байгаа юм байна. За ер нь нэг ийм балай юу нэ айгүй их цаг авах юм байна. Ер нь ингээл лүүтлэг өгөөд юм бол балай юу? Шууд залгаж эхэлж идэг гинэ. За өнгөрсөн угаасаа яг нөгөө нэг юу нь яачлаа. Lockpick онгойлгох гэсэн юм нугарчлаа. Тэр одоо угаасаа онгойлгох боломжгүй болчлоо. Лоо энэ биш юм биш. За. Хаана юм бол? Юу хүрээ. Чи за битүү зомбинууд байгаа шүү. За тэвлэн гарч явчих гэсэн. It's quite a contraption you got here. Three times brighter than an ordinary street lamp. Gives the infected quite the sunburn. Аа, энгийн одоо нөгөө нэг гудамжны юм гэрэлтүүлгийг бодвол 3 дахин тод гэрэл асдаг юм шиг байна. Light trap гэдэг нь. Энэ одоо нөгөө нэг юм халдар авсан юмнууд зүгээр л өстэй арьсын төлөө ичнэ л гэж юм шиг шүү дээ. Тэр бодвол одоо нэг юунд зориулсан л маягийн юу байгаад шиг байна. Ээ хүрээ. Гүгрэ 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 дэлбэлээ. Айгу ба. Яа яг бодсон юм аа. Ээ баларсан. Light trap. За одоо дахиад саяны шиг юмнуудыг нэлээд хэдийг асаанаа л гэж байна. Үу ямар олон юм бэ? Ээ зү зэ. Энэ барилгын дээвэр дээр юм шиг хаагаар ордог юм. За ашиг энд барьж авдаг юм байгаа даа. Гэхдээ бас нэг нэлээд хэдэн жилийн өмнө тоглож байсан болохоор бүдэг устдаг дурсамжууд байгаад байна. Аа за ингээл болоо юм биш тасаагаал. Аба. За гэс ийшээ орой болохоос өмнө гялцчих. Аягүй бол нөө орой морой болчих юм бол асуудал үүсэх байх аа. Ийшээ яаж гарах юм? За авирч авирч барьж авдаг юм алга. Энэ мэн дээрээс үсрэх юм байх даа. Энэ бас адилхан юм биш үү? Дээрээс нь орж ирэх хэрэгтэй байсан юм лээ. Энэ юу гэнэ? Аа ойлгоцсон шүү, ойлгоцсон шүү. You can jump from pole to left or right using this space. Аа за. Ээ. За азаар энд нэг юм хог байгаа дэмэж авсангүй. За санийх жоохон skill шаардах юм байна. Жоохон дээрээс нь үсэрнэ. Дутчлаа сая. Аа за. Okay, lights are all set. You ready for the next one then? Better hurry. За. Гэрлэнүүдээ асаасаа л гэсэн. За тэгвэл дараагийнх руугаа явах хэрэгтэй болчих шиг боллоо. Энийг асаахгүй юм байх даа. За ийшээ явах. Энэ шүү дээ. Аа за болцсон шүү. За одоо яах юм бол гарах юм Spike, the whole goddamn district went down. What the hell's going on? Spike бүтэн одоо All right, listen. There's a power substation near you. Go check it out. Бүтэн одоо юу яачлаа штэ. Дүүрэг тоггүй болчлаа штэ. л гин тог нь унтарчих шиг боллоо. За одоо ойрхон юу цахилгаан станц байгаа тэнд очиод гэрлэний асуудлыг нь заавал Blackout has really put us in a tight spot. We're defenseless here, plus the safe zones and some of my traps are down too. We need to get that power up and running ASAP. За одоо энийг асаах хэвээр маш яаралтай хэрэг байна л гэж. Өө ямар балай юм бэ? Юу яриач? Тог нь тасарчлаа. За энэ баг шиг биш үү бараг мөн үү? Йоо ёо ёо. Юу? What is this? Новш гэж энэ юу вэ л гэнэ. За хаста аварга амьтан гараад ирсэн шүү юм. Юу болж байгаа юм? Q-гээ дараад Survivor Sense. За энэ амьтантай чинь чи алалцвал үлгэр ухаад. Нөгөө нэг юмаа шидчихдэг юм уу? Маа. Чи явах уу? Э явж штэ. Ач. Ой ямар удаан юм бэ? Байхгүй нэг юм дардаг юм. Дотор нь орох юм уу? Find the power distribution panel and fix the light problem гэнэ. Энд шүү дээ. А Q-гээ дар гэдэг байгаа нь ийм юмнуудыг хэс хурдан олоход туслах юм байна. За. Маа. All right, I've got the substation reset. But if the grid shorted once, you know it could happen again, right? You leave the electrical engineering to me, okay? Just get your ass to a safe zone. You're gonna have to spend the night there. <coughs> За одоо нөө цахилгааны инженерчлэлийн асуудлаа надад үлдээл гэнэ. Манай хүн болохоор уурлалах шиг байна. Тэгэж одоо ингэ тог тасрах юм бол одоо асуудал үүсэх юм шүү л гэдэг шиг шүү дээ. Инженерчлэлийн асуудлаа надад үлдээ орой болохоос өмнө гэс аюулгүй бүсэд очиол. За яана орой болчихж байгаа юм шүү. Аа за level ихчлээ шүү дээ. Ингэлэр паузлчих юм байна те. За nice. За agility гэнэ. <coughs> Одоо тэ agility-гийн одоо энэ skill нь өрсөлдөгчтэйгөө одоо юу яхад тулгархад одоо Outrun гэхлээр те илүү одоо нөгөө нэг урд түрүүлж чадахад л тус болно гэх юм юу гэж тайлбарлах юм. За ингээл юм руу авирах, үсрэх, чөлөөтэхгүй гэхэд эднэрт бол одоо юу байна? Skill ийг чи increase хийнэ л гэж байна. За угаасаа надад бас бусд нь бүгд түүнийхтэй адилхан locked байгаа юм байна. Тэгээ энийг л онгойлгоё да. За уучлаарай, манайхаа нэг суучлаа. Бүр ярьсаар ам атчихлаа. Аягүй их тайлбартай тоглоом ер нь ингэж тайлбарлаад явах жоохон өмнө хийж байгааг болохоор жоохон хэцүү байна. Inventory хүлэх юм. За мэдэхгүй, бас нэг юм авах гэсэн байна. Дүүрсэн бэрсэн л юм. Q-гээ дарангуут нэг юм олж мэдлээ. Юу яадаг юм бэ? Энэ газрын марклж өгөөд идэм юм. Зүг нь. Энэ аягүй зүгээр юм байна. Map аа дахин дахин дарж хараад байхгүй. Ээ хүүрэ юу вэ? Аа, нэс цохиод авах үү дээ. Аа за энэ шиг шүү дээ. Уган жоргоор идэрлээ дээ. За саяны том амьтантай одоо алалцж байгааг л одоо баярлалаа да. За аюулгүй бүсэд ирлээ л. Энэ нөө миний түрүүний аюулгүй бүс болгосон газар үгүй юу бараг? Oh shit. Юу вэ? За энэ өстэй эвгүй юм дахин дахин тохиолдож шүү. Гадаа орчин нь ер нь нэлээд аюултай юм байна л да. Fuck is that? Hey, Doc. Ямар новшин вэ л гэн. What can I do for you? I just saw this freaking weird zombie. He's covered in big green blisters. It hauled ass as soon as it spotted me. You know anything about it? Not enough information, I'm afraid. But if you see another one, do let me know, will you? За би хангалттай мэдээлэл байхгүй гэж айж байна. Одоо ийм ногоон ямар бүрхүүлтэд юу гэх юм. Ногоон цэврүүтэй нэг юм зомбинууд байна гэсэн чинь хангалттай мэдээлэл байхгүй байна. Тэгж харвал мэдэгдээд өгөөч л гэн. За. Унтаадах л гэж байна. Шөнийг өнгөрчхөө л. За Crane ирсэн үү л 10 цагийн дараа гинэ. За муу зүйл тохиолдсон. Бид ярилцах хэрэгтэй байна л гэн. Dying light юу вэ? За мэдэхгүй, энэ онлайн офлайн мод гэдэг шиг. За би офлайн тоглоно гэж бодоод байгаа шүү дээ. Additional unlock гэдэг stage activities. Бодвол storyline гүйл гэж байгаа юм чинь офлайн тоглох нь зөв байх аа. Prison Heist гэдэг нэг нэгдчихлээ гэнэ. За мэдэхгүй, бас нэг side quest юм болоо. За Spike-тай олчж ярилцсан гэж байна. За бас DLC гинэ. Тоглоомоос гадуурх одоо нэмэлт контент байгаад байна. За энэ loot элж болох янз бүрийн юмнууд loot лэг үүчнэ. За шинэ blueprint-үүд онгоосон. Тийм. Илүү аюултай юмнууд хийж болно л. Юу вэ? Түн ч одоо хэдхэн юм байсан чинь юм одоо. За энэ нэстэ балан юм болох шиг боллоо. Надад ч одоо нэг 3 4 ийм л юмнууд байх хэрэгтэй шүү дээ. Сая нэг юун юм мэдэгдэхгүй юм гарч ирээд бодвол энэ нөгөө DLC ийн юмнууд шиг. За эднийг ер нь бол craft лахгүй бодож иж болно. Тэгэхгүй энэ аягүй OP мөпи юмнууд байгаа байх аа гэж бодоод байна. Эднийг алгасч. DLC new blueprint гэж тийм байна. Одоо энэ тоглоомын нөгөө нэг гадуурх яг нэг үндсэн зохиолоос гадуурх зүйл байгаа даа. Эднийг бараг л craft лаад дэмий байхаа. Тоглоомын бүтнээр нь мэдрийг байл. За Spike-тай очиж ярилцаа л гэж байна. Ой! Нүх мөхнөөс гараад ирд юм биш тэд нар ч одоо юу болж байна? За ийм юмнуудтай ер нь ямар байна? Зодолдож цаг өнгөрөөмөр байна. Шууд аль болох зугтаж болж ивэл гүйгээд явчихъя гэж бодоод байна. За ороод ирсэн. Crane, first of all, you did great out there. From now on, if you need something, come see me. And to start with, here's a UV flashlight and a remote control. You run up on a volatile, give him a face full of UV, or lead him into a trap which you can trigger with that remote. You got it? Аа. Got it. Perfect. Now for the bad news. Despite your efforts, Brecken's mission failed. Ah, shit, is he okay? He's alive. But you need to get back to the tower. Jay called all the scouts in, and that means you. За ч гэсэн нэг UV light гээд нэг юм өгчих шиг боллоо надад. Inventory-д байна уу тэр нь? За мэдэхгүй саний нэг асаагаадсан trap-нууд мрапнууд идэвхжүүлдэг нэг юм удирдлага болон юм өгөх шиг боллоо. За тэгээд кинод хичээл зүтгэл орсон ч гэсэн хичээл зүтгэлээ оруулсан ч гэсэн чинь нөгөө нэг өчигдрийн төлөвлөгөө бүтэлгүйтчихлээ. Тэгээ одоо бүхэл нөгөө нэг хагаал ийм гадуур дотор явдаг хүмүүсийг бүгдийг дуудсан байна. Үүний тоонд чи ч гэсэн багтаж байгаа л гэж байна. Тэгээд одоо юу яа л гэж юм л да. Аа юу вэ? Цамхаг руу явна гэсэн чинь одоо үндсэн нөгөө даалгаврынхаа хүнд очиж нөгөө мэдэгдэл өгөө гэнэ дээвэр рүү гарч. Бас их нууцлалын төвшөнтэй даалгавар болохоор элдэв ганзын юм нөгөө нэг ийм газар ирж. Хөнгөн газар ирж ярилцаад ах шиг байна. Цаад улсуудтайгаа. Crane here. За Crane байна л. За мэдэгдэл I'm about to have a meeting with the tower's leader. За би цамхгийн удирдлагатай одоо холбогдож байна л. За түүний хэн гэдгийг одоо олж мэдээд бидэнтэй шууд холбогдоотгоо л гэж байна. За удирдлагынх нь одоо хэн бэ гэдгийг манай цаашаа мэдэгдэх хэрэгтэй болсон бол та. За юу нь мэдэгдэхгүй юм баахан цуглуулад эднэр бодвол одоо хэрэг болдог л байх та. За даалгавар орж ирсэн. Цамхагийн Брекен гэдэг одоо нэг удирдагчдыг очиж хамтраатгаа л гэж байна. За надад нэг ашиглаагүй skill байна л. За level ихсэн байна. За backpacker гэнэ. Аа за. Одоо нөгөө цүнхэн доторх юмаа яаж үр ашигтайгаар ашиглахыг одоо сурнаа. Дахиад дөрвөн юм илүү авч явж болдог болно л. Илүү их юм carry ддэг болох юм байна. За booster stand ингээд юм Аа за ингээд нэг юм potion маягийн юм юм байна. Уус маягийн. Заргууд илүү сайн юм хардаг болно. Тэгэл одоо илүү те одоо төсвөр сайтай болно. Одоо цохилтоос илүү төсвөр сайтай болно гэж байна. Хүн амьтан цохиулах, зомби момби цохиулангуут damage бага авдаг болох юм шиг байна л да. За одоо энэ миний нь бодвол одоо plans to create craft-лах юм шиг байна. Тэгэхээр одоо нөгөө нэг элдв янзын материалын олоогүй байгаа болохоор одоогоор сураад бол ашиг байхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр эхлээд энэ backpacker гэдэг хэсэг л явчих. Илүү юм цуглуулад явбал одоохондоо илүү ашигтай байх. Дөнгөж тоглоом эхэлж байгаа юм чинь. За backpack цөөлмөр байна. А shop гэдэг шүү дээ энд чинь. Insert soul гэнэ. Энэ бүр gamble гэдэг юм шиг үү арай. Элдв янзын нөгөө нэг үнэтэй зээтэй юмараа юм тоглож моглож мөнгө олдог бол бас болж шүү. Аа за энэ нөгөө нэг 8 эдэг залаа байна. За ингээд доллараар яригддаг юм шиг байна шүү дээ. Нэг авч болохгүй маа. Аа level 4 5 хүрэх хэрэгтэй юм шиг байна бодвол. Буруу ойлгоогүй бол. За эднэрийг ийм юм гинэ л. За алийг нь авч бол хүрэхгүй юм байна. Миний мөнгө бол. За би бас юмаа зарж болох юм байна. Тодорхой үнэнүүд нь юм байна. За одоогор үеийн байн голдоод байгаа эднэрийг зарчий гэж бодож байна. Тэгээ хамгийн өндөр damage-тэй авч үлдээ бараг зарчтай юм уу? Авчхаар юм байна. Арисаа л дандаа дандаа. За энд бол үнэхээр яг аль нь зөв аль нь буруу гоё юм гэдгийг бол мэдэхгүй. Одоогор бол инвенторигоо хоостлох үүднээс нэг иймэрхүү юм зарчээ. Тэгээд 200 долларт болж байгаа юм байна. За окей. Why don't they let him go? За энэ чи стам айгу хаттай юм байна ийм тайлбарлангуут. Brecken's mission failed. Jade called a meeting in the tower. It's my opportunity to finally meet with Brecken and confirm his identity. За Brecken-ий төлөвлөгөө бүтэлгүйтсэн одоо Jade одоо уулзалт зарласан замгаг дээр одоо бол энэ бол одоо надаа Brecken-тэй уулзах одоо тэр нэг хэн бэ гэдгийг нь мэдэж явах юу байна боломж байна гэж. За. Ингээ Q-гээ дарангуут нэр бүхэл хаашаа явах хэвээр газруудыг нь пинлээд өгдөг юм байна. Listen, Brecken and a team of runners went after an airdrop last night. He lost the rest of his team to biters, and then Rais's men ambushed him, beat him to a pulp, and stole the drop. Now Brecken wants to go after the next drop himself, but we can't let him, and you've got to back me up, okay? For God's sake! You can't even walk straight. We need you alive, you idiot. Okay, we're going in. Act confident. Brecken? Lena? Maybe you can get through to him. Jade, who's your friend? Kyle Crane. Look, Brecken, the last thing we need is for you to go back out there. We can figure out another way without jeopardizing you. Right, Crane? I'll go. I'll do it. Right, yes. Crane will go. He'll be happy to. Тийм билээ ууртай нөхөр шиг шүү дээ. Jesus. No offense, friend, but you're as green as grass. You can't just... Crane will manage. He'll start in the right spot. And Lena's right, you need to be here taking care of the towers, convincing them the world's not over yet. Oh, hell. Maybe one more try before we go to Rais. Yeah, okay, fine. Good luck, Crane. Jade, a moment. Sure. Head for the cauldron, I'll be in touch shortly. За Калдронд очиж би удахгүй ярилцсанаа л гэн. За ийм ярилцлаа сая. Одоо өчигдөр шөнө болохоор одоо тий. Look, there's something else we need to discuss. Brecken was hurt pretty bad out there. Worse than he wants people to know. He took a blow to the head. Now he's starting to have seizures, and I don't have any Loratrax. Yeah, I doubt anyone does. Anti-seizure drugs were being passed out like candy when the infection first started. And the stores ran out weeks ago. Yes, that's right. How do you know that? Look, what do you need me to do, Lena? There's a man in town named Ghazi. He's not altogether there, if you know what I mean. His mother had epilepsy, so he used to pick up medicine for her each month. She died 2 years ago, but Ghazi kept going to the store to pick up her prescription. He likes his routine, and Ghazi can be very insistent. So, they kept giving it to him. You think he's been stockpiling it all this time? If he hasn't, I don't know where else we're going to get it from. Ghazi lives under the overpass. And don't mention his mother's death. He won't understand. Бас дахиад нэг даалгавар авчих шиг боллоо л доо. Mother's Day гэнэ. За ингэнэ. За нэг ийм юу яаж байна? Ийм боллоо сая. За Brecken гээ нөхдүүд нь одоо тий нөхөр маань юу яасан гэнэ? Өчигдөр шөнийн одоо нөгөө нэг supply drop агаараа одоо нөгөө нэг тий юмыг очиж авах гэж байгаа одоо хамаг гүйгчтэйгээ гараад тал нь одоо идэвчтэд буюу одоо нөгөө нэг юунд яцсан, алуулчихсан. Тэгээд үлдсэнийг нь болохоор Rais гэдэг нөгөө бидний тоглоом эхэлж байхад нөгөө барьж авч дээрэмдэх гээд байсан одоо танхай нөхдүүдэд зодуулж нүдүүлээд өстой хачин амилчихсан юм байна. Тэгээд өөрөө хойноос нь сая өнөөдөр буух юуг авнаа гээд юу яагаад зөрүүлээд байгаа юм байна л даа. Сая тэгээд юу яачлаа. Манай хүн дундуур нь орж одоо би өмнөөс чи яваад ирье гэд Джейдтэй нийлээд ятгахад нь тусалчих шиг боллоо. Тэгээд өмнөөс нь одоо тэр даалгавар хийх юм шиг байна. Тэнгүүтээ бас юу гэнэ. Саний одоо эмч хүүхэн болохоор одоо те нэлээн л одоо ховор эм хэрэгтэй болсон байгаа. Тэрийг одоо нэг хүнээс олоод аваад ирээ л гэсэн. Side quest маягийн юм уу даа бараг. Side quest л юм байна. Тиймэрхүү маягийн нэмэлт даалгавар өгчихлөө. За юу ч гэсэн саний Джейдтэй очиод уулзъя. Манай хүн бас өөрийгөө бас нэг юмд сайн болох гэж байгаа хутгачих шиг л боллоо. За яах вэ? За одоо нөгөө юу болсныгоо цааш нь мэдэгдэнэ л гэж байна. With most of the runners out of action, Brecken wants the scouts to take their place. That means me. We're supposed to go for the next airdrop right before sunset. Jade will be showing me the ropes. Yeah, that won't be awkward at all. За одоо манай нар жаргахаас өмнөх хамгийн одоо сүүлийн энэ дараачийн одоо тий Антизины airdrop руу явахаар боллоо л гэж байна. За GR-тэй ярилцсанаа л гэнэ. Яаж яах. Дандаа нэг юм юмнаас гарч энэ тэнд очиж ярилцсан юм байна. Дахин дахин ийш тийш гүйлгээд юм. За. Crane here. За, Crane. Tower boss is named Brecken, and he's definitely not your man. The other likely suspect is this warlord, basically. Local guy. Calls himself Rise. He's hoarding antizin and then gouging the hell out of anybody who wants to buy some. I'm on a mission to get antizin from the airdrop. If I don't succeed, they'll have to come up with something else. Acknowledged. Good job, Crane. You're doing well. Stay on task, and we'll be in touch. Be sure to call us immediately if and when you get that antizin. За, ингэнэ Brecken бол бидний хайгаад байсан залуу биш байна. Одоо тий. Миний бодлоор нөгөө Rise гэдэг энэ түрүүн болсон Brecken яриад байна. Тэгэхээр бид нар одоо нөгөө нэг энэ удаагийн төлөв ингээ бүтэлгүйтгэл юм бол одоо Rise-тай очиж хэлэлцээр ихэс сонголтгүй болох шиг байна л гээд хэлээд байх шиг байсан тэр tower дээр байхад. Тэгээд Rise гэдэг нь болохоор одоо нэг юм танхай манхай нөхдүүдийг цуглуулсан жоохон юм хүчтэй бүлэглэл байх шиг байна л даа. Буу шийдэн мэдэнтэй ч юм уу зэвсэг тэргэл арай юутай. Тэгээд л уралдаа л одоо нөгөө нэг тэгээ дээрээс ирж байгаа мөн юм челленж ш. За, энийг дараа нэг хийнэ. Тэгээд одоо цаанаас ирж байгаа хамаг нөгөө нэг хангамжийг нь булаагаад цөлмөө авчаад буцаагаад зараад идэл юм шиг байна. Тэгээ юу ч гэсэн манай хүнд өгсөн даалгавар нь болохоор те бидэнтэй холбоотой байгаарай. Тэр нөө антизин гэдэг юмыг нь олж чадах юм бол шууд холбоо өрөөрэй л гэж байна. За, тэгээд нөгөө нэг антизинийх нь ирэлт нь одоо бараг шууд явах гээд байна уу яах вэ? Look for the airdrop гэ. За, бараг л тийм болчлоо л доо. Унахыг хүлээгээд л яах юм шиг байна. Очоо байж юм шиг байна. За, нэг тиймэрхүү зохиолын өрнөл явлаа. За, юу ч гэсэн өчигдөр шөнө бол нэлээн гарцтай юм болоод юм олж авч чадаагүй. Тийм учраас өнөөдрийнхийг бол заавал авах хэрэгтэй л гэж эхэлж чухал даалгавар авчих шиг боллоо манай. За, энэ ч юу юуг амьсгаатай тах юм. Энэ миний нь одоо нөгөө нэг юун дээр нь skill skill дээр нь сайжруулахаар юм байна. Жоохон гүйгээд л амьсгаатай л удаан алхаад л гүйгээд л эхэллээ. Тэр дахиад энэ миний тааруулах болсон юм. Three-quarters of all airdrops fall in the cauldron. So if you start from there, you'll have the best chance of getting to that drop before Rais's men do. За, энэ хувьд одоо нөгөө нэг хамгийн их airdrop нь унах магадлалтай. Би одоо энэ хувьдээ байж юм бол Rise-ийн хүмүүсээс түрүүлж одоо нөө өртөж агаарын хангамжийг одоо авах шанс гарч ирнэ л гэж шиг шүү дээ. Jade, I'm getting close to the drop zone. За, би нөгөө нэг Find some shelter and wait. Most of the drops seem to fall exactly in that area. За, би нөгөө нэг бүсэд нь хүрээд ирлээ юм унадаг гэсэн чинь. За, аюулгүй газар ороод юу ч гэсэн хүлээж ихэнх тохиолдолд наа хувь чинь л унадаг юм аа л гэж байна. За, аюулгүй байдал гэсэн чинь энийг цэвэрлээд энэ дотор байж юм биш үү дээ. Цэвэрлэг байгаа юм байна. Яаж цэвэрлэх юм бол та? Энэ бас нэг төрлийн аюулгүй байх юм байна. За, энэ тог нь ингээ асчих юм аа. Ма энийг асаах тэр яхаа. Өөй! Нэг юм дарах гэсээр гэтэл ирээд хазчихлаа. Өгсөн үү? Үгүй юу. Аа, зогчлээ. Йоо, юу болоод байна? Яг үнэндээ safe zone биш, бүр улам аюултай газар юм байш. За, энэ хоёрыг нь яачлаа. Бодвол нэг дотор нь орчихсон байгаа юмнуудыг устгachвал safe zone болчтой юм болоо. За, нэг statue гэдэг юм авчлаа. Хаан зомби байгаад байгаа юм бэ өөр? Дээвэр дээр юм аа, тийм биш дээ. Наач. Ай, ингэж X-ray шиг юмар антом харагддаг юм байна. Онцогч тэгээд нь яагаад байна. За, энэ амьсгаацтай юм байна. Хамаагүй холбоод байвал. Нач. Аа, за, safe zone unlock. За, тийм байна. Юмнуудыг цэвэрлэчихэл юм бол ингээ аюулгүй бүс болчихж байгаа юм байна л да. Энээр loot мут хийчихээр юмнууд байна. За төв рүү нь явах хэрэгтэй болоо. Airdrop айл гэдэг намайг даалгавар. Ач. За энэ хамаагүй нэг балай юм тэр орооц. There's a crate. It looks intact. I'll check out what's inside. А энэ дээр crate байна гэнэ. Юу байгааг энэ нэг чеклээд үзээд хийлээ гэж байна шүү дээ. Энэ дээр л юм. Яа. Ач. Аа за. Яаж гарах юм? Энэ үү? Аа, lock pick. За хэрэгтэй юм аваад тагсан шүү. Ээ, цоглоо. Ач. Йоо, бүр хамаг сандраагаад хэд нар ч ямар хэцүү юм. За энэ lock pick дараа авах яа. Нэг юм нь хаана байгаа юм бэ? Өө дахиад нөгөө доошоогоо буучлаа. А тэр дээвэр дээр нь байгаа юм биш үү? Оо юу? Дээвэрлэн яаж гарах хэвтэй юм бэ? Битүү зомби. Аа за авирчих. Аа за болж шүү. Аа энэ шүү дээ. Аа харвас нагарын supply гэсэн мөн байна. Damn it. Nothing here. За юу ч алгаал. За нөгөө бараг онгоц нь мөнүүдээ. Өө мөн байна. За хоёр юм унагачихлаа. Харсан уу л гэнэ. They landed elsewhere, unfortunately, but you're not that far away. Get to those crates before За anyone else does. Тооцоосон газараас арай өөр газар очлаа. Гэхдээ нэг аймар хол биш юм аа. Хүн очихоос өмнө газ тийш очиод аваа л гэж юм. За энэ дэшгүй багцаагаар пинлээд өгсөн байна. Йоо, яг нөгөө нэг уралдах хэрэгтэй байсан чинь амьсгаа нь юу байгаад эхэллээ. Jade Rais's men got here first. Оо юу вэ? Fuck. Okay. Don't try to fight them. Just find the second one. Look for the smoke from the flare. The crate should be close by. Аа за утааг нь дагаад яваал гин дараагийнх руу нь яваал гин. За Райсын хүмүүс түрүүлээд ирчихжээ. За өстө новш гэж гинэ Жейн. Одоо тэд нартэй байлдах гэж орооцолдоод хэрэггүй шүү. Шууд дараагийнх руу нь яваад очиж авах гээд үзээл гин. Ойрхон л байх хэвээр гэж байна. Crane, it's too close to sunset. You need to turn back now. За Крейн. Jade, I'm almost there. I can do this. Очлоо. Одоо шууд буцаад ирээл гин. Би аягүй ойрхон ирсэн биз дээ л гэж байна. За нутаа эндээс л гараад байна даа. Оо юу вэ? Аа за хүрээд ирлээ шүү дээ. Ач. Зэвсэг одоо юу байхаа больчихлоо гэнэ эвдэрчиж байгаа юм шиг байна. Араа дараа заснаа л гэн. За окей засчлаа. Энэ ингэ зэвсэг эвдэрчтэй юм биш үү? Йоо. Кунфу ч юм ааш өдөө зодод зөхиод байгаа юм. За ойроо цэвэрлэчихээ л гэн. За. За энэ ч одоо юу вэ? Юмтай биш үү? Global Relief Effort гэнэ. За бараг нөгөө антизены голчуудаа. Crane here. I'm about to recover an antizin drop. Good, Crane. This offers us a new strategy. Time to turn your attention to Rais. Listen closely. It's very possible that Rais is our man. So if you find an airdrop containing antizin, destroy it. Destroy it гэнэ. What? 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 Why? It will force interaction with Rais. You can go under Brecken's auspices, as an ambassador, if you will. But there are civilians depending on this stuff. Our plan is focused on the greater good. Remember that. За ёстой айгүй муу мэдээлэлээ. Юу вэ гэсэн чинь одоо антизиныг шууд устгаал гэж байна. Ингэснээр одоо нөгөө нэг юутай Rice бол бидний хайж байгаа хүн байх маш өндөр магадлалтай байна. Тэгээд одоо энийг устгаснаар Rice-тай холбоо барихыг одоо шууд одоо хүчлэхээс сонголтгүй болно л гэж байна. Нөгөө Brecken одоо Rice-аас одоо үнэхээр антизин олж авч чадахгүй бол антизин. Jade, I'm at the airdrop. There's no antizin here. None? Fuck. Fuck! All right. Get back here and be careful. The nightmares are awake. Don't let them see you. Шөнө дунд болчихлоо л гэн. За нааш. They must have heard me. За нэг түр амьсгаад авч байгаад орчлоо манайхан түр хүлээж байгаарай. Тэгээ айгүй юу вэ надаа? За яана наа харцсан шүү. За түр паузалчих. Тэгж байгаа нэг сайн тайлбар хий. За энэ сая айгүй чухал юу ярьчлаа. Тоглоомын өрнөл болчихлоо. Тэр нь юу вэ гэхлээр антизина манай хүн хайгаад байсан юм үнэхээр олохын хувьд бол оллоо. Тэгээд тэр нэг цаад даалгавар өгж байгаа үндсэн одоо тий засгийн газар руугаа мэдэгдсэн чинь одоо ингэж л байна л да. За наа антизин одоо газар дээр нь устгаа. Ингэснээр одоо нөгөө нэг Rice гэдэг хүнтэй цаашдаа одоо тий холбоо тогтооход илүү хялбар болгож өгнө. Одоо хүчлэн гэж л байна л да. Force гэж чинь тий. Уусгаас сонголтгүй болгоно гэж чинь одоо тэнд байгаа хүмүүсийг. Тэгснээр одоо би одоо цаашдаа нэг даалгавар явахад одоо манай гол дүрийн баатар маань даалгавар руугаа зөвлөөд одоо явчлаа. Манай одоо ингэж л байна л да. Одоо энд чинь одоо энэ антизин гэдэг зүйлд чинь одоо хүмүүсийн амьдрал одоо бүр тэнд энэ дээр чи одоо шалтгаалж байгаа шүү дээ. Depend хийж байгаа шүү дээ гэсэн чи одоо бид нар одоо илүү сайн сайхан зүйлийн төлөө энэ зүйлийг хийж байна гэсэн чинь л одоо навшимаа гэл устгачлаа. Тэг ядаж байхад нэг ганцхныг авчих юм. Уг нэг хэд хэд кармалсан бол одоо ялч нөгөө нэг даалгавартай яваа одоо цэрэг ч юм уу одоо энэ тусгай ажилтны хүн учраас одоо даалгавраа дагаж байна л да. Тэгээ цаад Джейнд хэлсэн чинь за одоо новш ёстой новш юмдаа антизин олдсонгүй. За юу ч гэсэн буцаад ирээ. Шөнө дунд эхэлсэн шүү одоо. Аль болох хурдан буцаад ир аюулгүй газар руу хүрээд ирээ л гэж байна. Тэгсэн. Тэгээ хоёр амьтан тарагдчихлаа. За одоо дарлал бол юу яах гээд байх шиг байна. Зомбинуудтай нь алалцах гээд байх шиг байна л та. Айгүй эвгүй. Зохиол айгүй эвгүй өрнөчихлөө. За ер нь бараг өнөөдрийнхөө бичлэгийг ингээд өндөрлөе гэж бодож байна. Аль хэдийн энэ бичлэг маань цаг 23 минут болсон байна. Хэтэрхий одоо нурших гээд байх шиг байна л да энэ хэвээр үргэлжлүүлвэл. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгийг ингээд үргэлжлэе. Одоо яг маргааш яг энэ хэсгээсээ маргааш нөгөөдрөөс дараагийн эпизодыг хийх байхаа. Ер нь та бас энэ контент маань таалагдвал лайк, subscribe дараад share хийгээд өгөөрэй. Тэгээд коммент бичээд одоо яаж ямар байна те? Ямар тоглоом тоглолмоор ерөнхий нэг иймэрхүү story line-тай тоглоом өөрөө би бас тоглох айгүй хобби дуртай байгаад байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан гэж найдаж байна. Тэгээд бичлэгтэй холбоотой одоо орчуулга ч байдаг юм уу юу гэдэг. Одоо санал асуулга маягийн тий ингэвэл зүгээр нь тэгвэл зүгээр нь гэсэн юмнуудыг одоо комментэн дээр бичээрэй би хүлээж авнаа. За тэгээ өнөөдрийн бичлэгийг уулзсандаа өнөөдрийн бичлэгийг үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай баясаа.